За энэхүү подкаст маань бол хүнлэг инэрэнгүй сургаалыг, хүмүүний ёсыг, зөв амьдрах ухааныг ирээдүйдээ итгэх итгэлийн гэрэл гэгээ нийгэмд түгэх ийм зорилготой юм. Уриан бол шин юм хуучлие. Шин юм хуучлие. Хуучлие. Ийм уриатаа. За ингээд подкастын маань эхний зочноор Монгол улсын хөдөлмөрийн баатар, хөгжмийн зохиолч, Эрдэн Бэйлийн хошууны эрхэм хүмүүн Нацгийн Жанцнор уугаа минь оролцож байна. Сайн байна уу та? Сайхан үйлчлэж байна уу? Сайхан үйлчлэж байна уу та? Сайхан үйлчлэж байна. Та ч өөрөө Эрдэн Бэйлийн хошууны хүн биз дээ. Тийм ээ. Та бүхэн нэг нутгийн улсууд байна. Тэгээ Эрдэн Бэйлийн хошуу гэж хэлэхээр бид нар энэ нутаг энэ захиргааны одоо хуваарууд байна шүү дээ. Тэгээ энэ хувааруудыг янз бүрээр л одоо ярьдаг л та. Одоо жишээлбэл хэрвээ яг өнөөдрийн нутгийн захиргааны хуваараар бол одоо Жанцнууга бол Өвөрхангай аймгийн Үлзэц сумын одоо харьяад Үлзэц сум хүн байна гэж өнөөдөр хэрвэл хэлмээр. Тий. Аа гэтэл та бол Элдэн Бэйлийн хошууны одоо Жанцнууга байна гэж хэлчихэж байгаа бол хуучин одоо засгийн хуучин нутгийн хуваараар бол хэлчихэж байна л да. Тэгвэл бид нар хүмүүсүүдийн энэ оюун ухаанд бас тийм эерэг зүйл ахтар үлдтийм байна л гэж би таны зүгээр шууд мэдлэгний одоо надтай мэдлсэн намаа хэлж байгаа үгнээс ойлголоо л доо. Тэгэхээр бид нар бол юугийн Түшээт хаан, Засагт хаан аймаг, Санаян хаан аймаг, Зуугны хошуу, Элдэн Бэйлийн хошуу гэдэг ингээд ярихлаар бол өнөөдөр бол огт тэр бол байхгүй. Тэгсэн мэтэн бид нар яагаад тэр ингэж яриад өгөхлээр тэр нутгийн захиргааны хуваарь суугаан очий гэсэн хүсэлт мөрлөөсөө бус. А ерөнхийдөө тэр монголчуудын оюуны гэхүү сэтгэлийн нэлээд тийм хур сайтай тэр үе бол хүмүүс их эерэг байдлаар ингэж авдаг л та. Багтлаа. Тийм учраас таны одоо яриаанд өөр юм ихгүй тэгж орж авах шиг байна. Жишээлбэл зарим хүмүүс бол түүхийн одоо их гүн рүү ингээд бодож тэрнийхээ нөгөө ой хүслийг төрлөөгөө аваачтай ганц зэрэг бие бол одоо хаад болж өгний хүн шүү дээ. Эсвэл мэрэгдэн. Эсвэл хэрэгжийн одоо гаралтай хүн шүү дээ гэдэг өнөөдөр яриад байдаг. Яг өнөөдөр шиг. Тэгэхээр энэ бол нутгийн захиргааны тэр хуваарууд тэр бол өөрөө зөвхөн механик засгийн захиргааны нэг жим шиг мөртлөө өөрөө тийм оюуны тодорхой үндэстний нэг мандам бадралын одоо их чухал чухал үүдийг бас ингэж гаргадаг юм шиг байна. Би зүгээр шууд ойрын хэдэн зэрэг намайг Элдэн Бэйлийн хүн орж ирлээ гэж хэлэх болохоор энэ тийм юм санаа болчихлоо. Инээмсэглэл. Энэ нэрэл зөв дадал шинэ юм хуучлие. Бодикаст, подкаст. Нөгөө талаараа бас нутгийнхаа тэр бүх хүмүүсийг бол хүн ойлгоо, тэр бүгдийг мэдээж Монголынхаа бүхэл хүмүүсийг хүн хүндэлнэ, бахархна. А гэхдээ дахиад тэр дотор нутгийнхаа хүмүүсээр илүү бахархах, бахархал, бас ойрд нягтрах тийм бас зүйл байдаг юм байна гэж боддог юм. Тэгээ өндрийн юм аа нутаг, Завандан багшны маань нутаг юм. Тэгээд Чойл Усанж багшны маань одоо нутаг ингээд гамдан заларч байгаа миний багш байна. Тэг ин хүмүүсээрээ бас бахархдаг. Таавал миний бас бахархаж явдаг хүн. Илүү бахархал надад бас байгаад байна. Тий, тэгэд энэ сайхан эрдэмтэй хүмүүсийг төрсөн нутгийг бол та хөгжмөр бол илэрхийлдэг. Харин үгээр та наг Эрдэн Бэйлийн хошууг яг юу гэж илэрхийлэх вэ? За, ер нь бол нутаг мэдээж Далаагийн хошууныхан өөрийнхөө хошууг бол хамгийн гайхамшигтай хүмүүс төрсөн хамгийн сайхан нутаг гэж хэлнэ. Одоо хэрвээ өнөөдөр Далаагийн хошуунаас хүн очиад ирэх юм бол би бол Монголын төвцөг манай одоо хошуунд байна. Үүдгч их Монгол авраг манай хошууны хүн байна. Тэгэл ингээл явчихна шүү дээ. Тийм. Ингээл явчихна. Тэгэхээр зүгээр Элдэн Бэйлийн хошуу би бусад хошуунаас үнэхээр одоо онцгой
дээг үрцэн даны хошуу гэж би хэлэх боломжгүй. А би тухайн газар оронд одоо хүний энэ биеийг олж тэр агаараас тэр уснаас биеийг олж төрөд тэр тухайн одоо хошууны хин хүмүүсийн дунд энэ ертөнциг харах үзэх бодол төлөвшөд төлөвшөлтөө зэрэг өөрөө тэр нутаг бол үнэн чанартай миний эш болж хувирдаг. Тийм учраас зэгсжин голын ус сэлэнгийн уснаас надад ариун мэт санагддаг. Туулын уснаас сарын долын ус надад ариун мэт санагддаг. Тэгэхээр энд тэгэхээр яг ясуун дээр бол ариун биш нь бол химийн лабораторид оруулж хийж штэ. Тийм. Мэдээж манай сарын голын ус зэгсжин голын ус сожилтай. Тийм. Ууж болдгоо. Тийм. Тэгэхээр туулын голын ус бол ууж болно. Тэгэхээр чиний зэгсжин гол ариун юм уу гэж. Тэр тийм ш. Тэр бол тэр эх гэдэг утгаараа, тийм учраас тэр нутаг гэдэг утгаараа бол манай хошуу бол хамгийн одоо миний юу гэдэг нь нутаг орон ухаан гэхэд бишэрч явах тийм сайхан нутаг. Зүгээр манай хошуунаас төрсөн манай нутгаас одоо төрсөн гэдэг та нэрлэж байгаа одоо өндөргийн зам газарч хийх юм уу хэн ч хийх юм чайлсан ч багшгаа та бид нарыг ойрхон одоо мэддэг шавьж байсан одоо суд ч гэдэг юм уу эсвэл үгүй манай хошуунаас одоо сумогийн их орог тавгадаг төрсөн шүү дээ. Тэгэхээр чи манай хошуу эсвэл юу гэдэг чим ардын засгийн үед одоо баг тоог тухайн үеийн сантин шиг одоогийн одоо компьютер шиг тоог бол гартаа барьж байсан давчин сайд байна шүү дээ гэл ингээл яриад байх юм бол манай хошуу өндөр. Тийм учраас алин хошуудыг өндөр нам илүү гайхамшигтай гэхээсээ илүүтэй тэр нутгийн өөрийн их болсон тэр зүйлэн хамгийн дээд гэж өөрөө одоо сүсгэлж биш их жоохон л хүмүүний явдал юм л да. Тийм учраас миний нутаг бол сайхан нутаг түүхийн ярих юм бол одоо цогтхон тажаас эхлээд л манай хошуу яригдэн шүү дээ. Тийм учраас тэр түүхийг бол яхад азур манай хүрээ эднэр бол гайхамшигтай одоо газар байдаг шүү дээ тийм ээ. Яг урдталтаа одоо сүмбэр. Сүмбэр уул. Одоо яг л бурхны сүмбэр дээ. Тийм. Сүмбэр уултай. Тэгээ яг тэрнийх ард горхны голтой. Горхныг хай орн орсож байгаа. Тэгээ хойноосон одоо багуулаг гээд ингээд орж ирдик хэдэн сайхан ууж амтай. Одоо ёстой хэрвээ элдэн бэлэн хүмүүс дээр нэг сайхан төв байгуулчаад нүүрс мүүрс одоо төлөхөд бол тогтохооргүй хойноо сайхан хэд амтай. Эсвэл үргэлж цэвэр агаар. Тэгэхээр яаж тэгж тэр эрдэнтэй мэрэгэн одоо хүмүүс тэр манай нутаг сайхан газар биэл дээ. Дулааны өвөрч гэдэг юм уу, хангийн ч гэдэг юм уу, өнгөө мохорч гэдэг юм уу, айхамшигтай газрууд билдэг. Тэр бол үнэхээр тэр орон суурн байх тэр шидийг олсон газрыг л барьж байгаа юм л да. Одоо тэгэл тэнд чинь нөгөө багуулаг гэдээ хань өвгдийн шарлыг одоо оршоодог газар биш үү? Манай одоо миний багш нар тэхүү номын багш нар оршоосон газар байна. Одоо манай хамгийн том манай хошуунаас ч хамгийн том одоо гамдан далбан тушаал хасч байсан дэд хамд гарамсэдгаг одоо оршоосон газар. Тэр ер нь манай хошуу бол ер нь арын тагшин сайхан газар гэж бодож байна. А нөгөө талаар манай хошууд чинь газар зүйн байршлын хувьд хандан нурууны одоо хамгийн сүүлийн мод байдгийн шүү дээ. Тийм дээ. Тэгээд одоо дулаан ууланд дулаан уул хорооно уул хоёрт байна шүү дээ. Ингээл хангаа нурууны зүүн хайхны хотлын гизгийн хитэн мод. Тэгэл мод дуусч байгаа шүү дээ. Тэгэл Монгол улсын мод манай хошунд ирж дуусч. Юу гэдэг нүдлийн шувууд ирж дуусч одоо тэр нутгийн сэлгээ хийдэг хонгийн чуулга чуулдаг сангийн далайн орвол Монголын одоо гурдлын хонгийн чуулдаг хамгийн одоо гол нуруу хэлвэл инэмсэглэл энэрэл зөв дадал шин юм хуучлийн подкаст
дэлхийн шуудыг одоо дэлхийг одоо дамждаг гэх юм бол одоогийн Гонконг шиг Стамбул шиг өнгөсөн бодлоод байна шүү дээ одоо дэлхийн эсвэл сэлгэдгийн Франкфурт шиг одоо нутгийн одоо шуудын хувьд бол ер нь аяны шуудын хувьд бол сангийн далдаа бол үндсэндээ одоо Франкфуртын нисэх өнгөсөн бодлтай л төсөл зүйл шүү дээ. Тийм учраас энэ бол ам юмсга их өндөртэй газар л гэж боддог юм шүү дээ. Үнэхээр тийм. Тэгээд сангийн далайн хөвөн дээр зэгсдийн голынхаа одоо өдөө урууга давхаад тэгээд улааныхаа өвөр за таны одоо мэдлсэн хөндлөн болог. За тийм энэ нутагтаа та тийм би хурга хариулаад явж исэн олон хурга хариулаад би тэр хөдөө сондол дотор энэ тэр унцчих явлаа. За мөн одоо гончиг ахтайгаа адуу сарын голоор энэ төр давхиж явах үед тавал би ирээдүйд хөгжмийн зохиолч болно. Тэгээд нүүбийн танхимд одоо морин хураг шиглүүлэн ч юм. Тийм зүйл бол танд зүудлэгдэг байх. А гэхдээ хүний одоо ирээдүй гэдэг бол хүн хааж хурж магадгүй. Тэр нутагт байсан тийм нэг малч хүүхдийн одоо ирээдүй гэдэг бол дөрөөс нь төсөөлөшгүйгээр өөрчлөгдсөн. Тэгэхээр түнд хүрэхэд ер нь юу түнд хүрэгдэг вэ? Одоо орчин цагийн хэлээр бол одоо амжилтанд хүрэх гэх юм. Одоо намайг амжилтанд хүрсэн гэж хэлэх байх та тийм ямар нэг юм дээр амжилт. Одоо Google-с хайхтаа зэрэгэл. Тийм одоо жишээлбэл зэгсдийн голын хөвөнд хурган дээр унтчихсан хүүхэд хөгжим нь бас нэг дэлхийн хитэн оронд ихшиглэнэ гэдэг чинь амжилтанд хүрсэн байна л да. Хүрлээ яах вэ? Ямар нэг юм дээр хүрсэн байх юм шигтэй. Тэр амжилтанд хүрэхэд бол ер нь юу юм шиг байна. Хүн багасан ухаарлыг л энэ өөрийнхөө нутаг ус ерөөсөн орчин тойрон нийцэг их мал ах уу эргэх дөрвөн цагийн уйлдрал тэрнээс ухаарлыг л их толж авч чадах юм бол төдий ч нэ тэр одоо бид нар яриад байгаа амжилт гэдэг юм уу тод гэдэг юм уу тийм юм л одоо хүрдэг байх л гэж би бодож байна. Яагаад гэвэл зөвхөн болгон ижилч байж магадгүй би өөрч байж магадгүй. Жишээлбэл одоо ингээд хураг хариулаад одоо өчнөө 4-5 жил ингээд хураг хариулцдаг зэрэг чинь би тэр зэгсдийн голын ямар довн өндөр ямар довн намхан хаана ногтны нүхтэй а бүгдийг одоо мэдчихэе байхгүй уул ус чинь хөт уул ус хөдлөхгүй юм чинь бүгдийг одоо мэдчихэе а тэр сүүл зохиол тэр одоо юу гэдэг чинь тосын цагаава тэр тосын цагаава тэр яг ингэ бүгдийг одоо ингэ чийлчихсэн а миний мэдхгүй ганц юм л байдаг тэр бол тэнгэр өдр болгон өөрчлөгд дулаан уул өөрчлөгдөхгүй а дулаан уулын ардаас гарчирж байгаа үйл болгон өөр тэрнийг л одоо би их ажилддаг байсан. Би ном зомн доош одоо биччил байсан. Миний ер нь тэгээд яагаад үл сөрж нүгэд байт юм бэл? Яагаад ийм гороошоод байгаа мөртлөө яагаад орохгүй өнгөрч вэ? Эсвэл яагаад ийм одоо хар бараан үйл ингээд гарчаад тэгээд тэрүүхэн одоо жороогоор ч юм уу ингээд үр шиг юм асгаад яж хад намаа хор гариулж байгаа жагаад дээгүр орсонгүй энд ямар нэгэн одоо учир байна уу гэжтэй гин одоо тэгэл өдөр болгон л одоо хурган дээр байж хад уншдаг ном нь тэр байгалыг л уншсан тий одоо үүл ш тэгэл тэг би тэрнийг ер нь альваа юмыг ямар учиртай юм бэл тэгэд хүнээс асуугаад эсвэл өөрөө ямар нэгэн хэмжээгээр аа ийм юм байна гэж тайлах шиг одоо тийм гайхамшигтай гэх үү гайхамшигтай зүйл бол байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр аливаа юмыг тайлж ухаарах ухаарлал хүнийг одоо дэвшилт хөгжил гэхээс илүүтэй дэвшилт хүргэдэг зүйл юм болов уу гэж би бодоод байдаг шүү дээ. Юу бодоод яриад байна? Тийм ээ. Тэгэхээр хүн бүхэн тэр зүйлээ ингээд ажиглаа, түүндээ тайлбар хийгээд тэр бодлоо ингээд зэгцтэй
үе шаттайгаар бас ингэж хэрэгжүүлж явахгүй. Бас өөрөөр байх шиг байгаа. Миний бодлоо. Тэгэхээр манай нутагт бол одоо гайхамшигтай тэнд ийм хөгжимчд байхгүй. Гайхамшигтай одоо дуу хуурын орчин дуу бол байж болно тийм ээ. А тэнд бол яг хөгжмийн боловсролыг олгож ирсэн хүмүүс байна уу гэхээр бол бас байхгүй тийм ээ. Таны яриан дээр гэхэд Италийн тэр завчдын одоо тэр орчин нөхцөл бол тэр Италийн гайхамшигтай дуу хуурыг гарах бас суур болдог гэж. Тэгэхээр манай тэр нутагт бол тийм хөгжмийн орчин бол байхгүй. Тэгэхээр танд бол гайхамшигтай хөгжмийн авьяас байна. Тэгээ энэ авьяас төрмөл авьяас уу эсвэл ингээд явцын дунд одоо та боловсролоор олдсон олдмол зүйл юм уу? Ер нь авьяас өөрөө хэдин янз байдаг. Анхуу их математикч байна. Аа. Анхуу их физикч байна. Анхуу их хөгжмийн зохиолч байна. Анхуу их яруу найрагч байна. Гэдэг бол нэг л зүйл. Аа. Би тэгэл алхав. Нэг л зүйл. Тэгэхээр хөгжим гэдэг бол физикээс их өөр юм байна. Математикаас их өөр юм байна. Яруу найрагаас өөр юм байна гэж бол ярьж боломжгүй. Боломжгүй. Аа, илэрхийлж байгаа илэрхийллүүд нь л өөр. Өөрөөр хэлбэл гаваагүй бол үнг бодог дүрсээр илэрхийлээд байна шүү дээ. Тэр гайхамшиг. Хэлтэнгүй. Инээмсэглэл, инэрэл, зөв дадал, шин юм хуучлийн подкаст, подкаст. Аа, юу гэх чинь математикчд бол тэр томьёолуудаар илэрхийлээд байна, тийм ээ. Эсвэл одоо яруу найрагч хөрөвдөрж байгаа бол юу гэдгийг тэр үгийн урнаар илэрхийлж байна. Аа, тэгэхээр тэр хэрэгжилж байгаа хэрэгслүүд нь өөр илэрхийлж байгаа тэр илэрхийлүүд нь өөр болохоос биш. Арга нь бол бүгдчил. А би бол бүрдэрж байгаа ихшгээр юугаар үгээр илэрхийлж байгаа би ихшгээр л илэрхийлж байна. Тийм учраас орчлон ертөнцид бол энэ бүхэн байгаа. Бидний дотор байгаа. Та бүхэн дунд юу ч байхгүй байна. Ах тутла. Уул аваа шиг юм байна. Яг л хүний нүд бол хязгаартай. Бид гэж ойлгож шít. Хязгаартай. Бид хоёр үзэхгүй байгаа юм аа л байхгүй байх гэж байгаа юм байна. А хэрвээ юм байгаагүй бол та бүхэн минийг яаж сонсох юм? Яг л бидний дуу нэг юм дамжуулж байна. Тийм. Авиач төгч байгаа биз? Тийм. Авиач төгч юм тань. Авиач өгдөг юм байхгүй бол та бүхэн минийг сонсохгүй шансахгүй. Тэгэхээр энийг хөдөлж байгаа хөдөлгөөн байна тийм ээ. Хөдөлгөөн байна. Хөдөлгөөн л байгаа бол юм байгаа. Орон зай байна тийм ээ. Орон зай байгаа учраас тэр зүйл ингэж хөдөлж. Орон зай гэдэг бол хоосон зүйл биш шүү дээ. Хоосон зүйл биш тийм. Хоосон зүйл биш шүү дээ. Одоо энэ шашин ойрхон тийм ээ. Хоосноос ер нь хоосон сантиметр наан ч юм уу тийм. Гэхдээ тэр орон зай байхгүйгээр одоо бодтой юм байна гэж бол байхгүй шүү дээ. Аа. Би тэгж л ухаарч шүү дээ. Тийм учраас хүний ухаан өөрийнхөө ямар нэгэн хэрэгслэр хэрэглэгтүүнээр хөгжүүлсэн цагт хөгжүүлж байгаа цагт тэр хэрэглэгтүүнээр орчлон илэрхийлэгдэх ёстой. Хэрвээ пүрвдэрж байгаа үлгэр онсог ардын одоо цэцэн үг одоо манай нутгийнхын чинь их шоот одоо цэцэн шүү дээ тийм ээ. Тэр цэцэн үг эдгээр бол пүрвдэрж байгааг хүүхд тахуугаас нь одоо гжигдэж байж л да тийм ээ. Тийм. Энэ ингээд яагаад гоё хэлж өг тийм ээ. Энэ ямар гоё үлгэр вэ? Тэр пүрвдэрж байгаа тэгж бодож байсан байх гэж бодож байна. Тийм. Хөгжмийн харин ханаас авч байгаа гайхалтай. Тэгээд зэрэг надад бол пүрвдэрж байгаа шиг тэр хэрэгслийг хэрэгсэл рүү явах ш дуу чимээ. Над чухал байна ш. Тэгэхээр пүрвдэрж байгаа бол над шиг энэ болохыг ажиллаагүй байх ш. Ажиллаагүй. А тийм ямаа майлахыг ажиллаагүй байх хэвээр. Салих хэрхэн дуурдгийг бол бүрдэж байгаа ажиллаагүй байх хэвээр. Би цэцэн үг ажиллаагүй дэжлэхэн. Тэгэхээр тэр бол зүгээр магадгүй яг цаад утгаараа бол үнэхээр тэр
өгөгдөл заяаг заяагдмал мэдрэхүйн тийм байж болно. Тэрний батлах хэцүү. А ямар ч л байх гэсэн дамжиж байгаа хэрэгслүүд нь нөр тэгэл тэрийг дамжиж гараад л тэгэл тэр ихшийн учир ихшийн таашаал ихшийн одоо сайхан ихшийн хүний одоо зовлон жаргалыг одоо юу гэх юм илэрхийлэн жигэл би ирж хайсан хэрэг. Тэгэхээр тэр ихний яагаад бүрдэрж байгаа тэр ардын одоо цэцэн сайхан үгнүүдийг тарих сэтгэлдээ аваад тэр нь дурлаад тгээ яруу найрагч болчихв. Яагаад их шгийг жандсан руу аваад нэг юм үтээч үү гэдэг тэр яагаад гэдгийг бол би тайлцдаг. Тэгэхээр манай нутагт таныг одоо хүүхэд байх үеийн ах уу хэлж яана л да. Тэг дуун ухаан гэж одоо бүддийн ухаанд яриаддаг. Тэг тэр дуун ухаанд мэрэгдсэн хүн болвол хүний хэлж байгаа нэг үгнээс тэр цаад утгыг бүр үйл хөдлөлийг тайлдаг гэж. За одоо хүрээн жишээ нэг юм бол усан дорж гэж одоо дуун ухаанд гайхамшигтай хүн байсан. Тэр хүн бол ирээдүйн дааман хаалгыг цогч байхад за наад хүн чинь нэг алд мод тохоо хэрийн төмөр гоож яв хүн байна гэж. Тэгтэл тэр хүн орж ирээд хүрзээ өгөөч ээ гэж ингэж ойлгосон гэж. За бас нэг манаа нутагт байсан юм уу гэдэг би бас бодохгүй багшийнхаа яриаснаас. Тэгтэл нэг та сонсон бах манаа нутагт 3 нэг сөрхий хүн байна гэж байсан гэж. За нэг нь Гүржүү Хаван гэж хүн байжээ гэж. Тэгээд тэр Гүржүү Хавангаас асуулсан байна л да. Хувьсгал засаг гарчээ. Тэгээ энэ ер нь ямар шоу засаг юм бэ гэж. Тэгэхээр тэр Гүржүү Хавангаа болохоор хувьсгалт гинэхөө хувьсна гинэхөө наадах чинь хэлсэн үгнээс буцах гэж байгаа хүмүүсийн ажил байна гэж. Тэгэхээр би тэрийг бол бас тэр хүн хүний үгнээс тэр үеийг бол сантер хож бодоод тэр үгэн дотроос одоо цаад утга агуулгыг бол бас тайлж байна. Дуун ухаанд одоо мэрэгдсэн хүн биш гэхдээ тэр амьдралын одоо орчноос тэр хүн бол бас юмыг ойлгодог тийм гүн ухаан тэр хүнд байжээ. Тэгэхээр хөгжим бол тэр чимээний дотроос тэр цаана хүн харж чадахгүй байгаа зүйлсийг тайлдаг. Эсвэл нэг жижигхэн одоо ая чимээгээр цаан байгаа тэр гайхамшигтай зүйлсийг бас тайлж ойлгодог ийм авиас юм байна гэж ингэж бодоод байгаа байхгүй. За таны харуул одоо тэгж бодож болох юм л да. Тэгвэр бид нар инэмсэглэл энэ нэрэл зөв дадал шин юм хуучлие бодикаст подкаст хөгжмийг одоо хийн гэхүү бүтээн гэхүү хийхтэй тэр ихшгийг юм уу шууганыг утга агуулгын яг тайлчж байгаа юм биш баг. Тайлж бий бол би өөрийгөө тайлж чаддаг одоо мэрэгэн хүн одоо Гүржүү Хаван шиг хувьсна гэдэг бол ихэж утсан юм байна гэсэн шиг тэгж бол тайлчдаг гэж би өөртөө бардам хэлж бол чадахгүй байна. А юу байна вэ гэвэл ийм их шгийн хослол, ийм их шгийн даалал, ийм их шгийн чангасулт, султ хүний сэтгэл хэрхэн сэтгэл хэрхэн очиж тусах вэ гэдгийг л таачилж байна. Хүний сэтгэл хэрхэн очих вэ гэдгийг таачилж байна. Энэ хоёрыг ингэх юм бол энэ хоёр их шгийг ингэх юм бол ингээд дуу хийчих юм бол хүн ийм байдалд орно гэж л таах гэдэг байгаа хэрэг шүү дээ. А ингэх юм бол болохгүй гэж. Тэгэхээр бидний хийж байгаа зүйл бол нэг талаас интуицгээд нэг үг байдаг шүү дээ. Нэг талаас ингээд өөрийн мэдлэггүй ихшүүдийг угсаж байгаа юм шиг мөртлөө хэрвээ тэр ямар нэгэн хэмжээгээр зөв гэдэг бол сайн ч гэсэн үг шүү дээ. Зөв угсагдсан байвал зөв үтцтэй нэрийг хүнд очиж байгаа юм. Аа. А хэрвээ зөв нэрийг очиж байгаа бол тэнд түүнийг одоо их эрдэнтэн мэрэгд хүмүүс яагаад зөв байна вэ гэдгийг олох хэрэгтэй. Яагаад зөв байна вэ гэдгийг олж чадах юм бол миний бусдаас өөр эсвэл шинээр
хүнд хэлсэн шин санаа бол нөгөө хуучны шинээр гэж тавьчих ярилаа. Шин юм хуучлаа гэж яа? Шин юм хуучлаа гэж. Тий. Тийм шин юм хуучилсан шиг болчих. Аа. Болчих. Хуурчих. Миний санаа том ойлгогдож байна уу? Тий. Тэрс бид нар яг физикчд шиг ч юм уу тэр их шигийг туршилт нь оруулах гэж шигтэй. Тийм ээ. Ерөөсөө л туршилтанд оруулаад за одоо юу гэдэг юм. Нэг холцтой одоо бүтээгдэхүүн гаргая гэж бодъё л дээ. Тэгэх юм бол за энэ бодисыг хийвэл яах нь вэ? Энэ бодисыг 100 грамм хийвэл яах нь вэ? Өнгөний яаж хуурах нь? Өнгөний яаж хуурах нь? Ямар уруул яваа? Тэгээд гараад ирсэн бодис маань ямар ашигтүлийн коэффициент байна уу? Тэгэхээр ингээд физикчд юм хийнэ дээ. Тэр шиг л энэ их шигийг тэр нутгийн их шигийг эсвэл Оросын Чайковскийн санаа эсвэл Австрийн Бетховны санаа, Монгол уртын дууны санаа энэ санаанууд ингээд одоо нийлээд ингээд хараад тэгээ надад дамжлаараа юу болох нь үндсэндээ тийм одоо лаборатори хийчихлээ хөөхгүй юу. Тэгэхээр хамгийн гол нь тэр лабораторийн ажлын үр дүн бол Бетховноос хэрвээ 70% ороод Монгол уртын дууны санаанаас 30% орсон бол би үндсэндээ унжил байгаа байхгүй юу? Тэгэхээр тэрнийг тэр харьцааг энэ аюу ханд боловсруулна гэдэг л тэр олон их шиг аялагуу дотроос маш нарийн мэдрэмжээр тэрийг ингэж зохицуулаад тэр дотроос маш гоё өвөрмөгц аялагуу гаргаж ирэх юмаа. Тэгж ойлгож байна. За тэгэд хөгжин бол би ингэж бодод байгаа юм. Шүлгээс ер нь илүү. Ягаад гэвэл Монгол одоо шүлэг юм уу Орос шүлэг Англи шүлэг бол тухайн хэлийг мэддэг хүндэл ойлгохтно. А харин хөгжин бол ямар ч яс үндэс гарал үүсэл баян ядуу тэрийг огт харгалцахгүйгээр ерөөсөө тэр туйлын олон ялгаануудаас хамаагүй дээр гарч ирээд хүнд ч гоё сонсогдно. Ерөөсөн нэгэн дон ямар ч хүний ойлгож болох хэл. А хүн бүр тэрийг тайлж чадахгүй ойлгож бол бас хүрдэггүй. Гэхдээ тэрний энгийн төвшөнд нь бол сайхан ухаа гэдэг ер нь бол ямар ч хүнд ойлгодно шүү дээ. Тэгэхээр энэ бол олон ялгаа заагаас дээгүүр гарсан тийм ерөөсөн хүн төрөлхтнийг ойлгуулцах тийм сонгодог хэл юм гэж. Ингиж бодож болох уу? Тэр хүнд ч нэг 5 мэтрхүү гэдэг юм байна уу? Тийм. 6 байна гэж байгаа. 5 мэтрхүү гэдэг. Тэрний нэг нь шинэмсэглэл. Энэ нэрэл Зөв дадал шин юм хуучлаа. Бодикаст подкаст. Нэгээр нь ажиллах байхгүй юу? Энэ бол чихэр. Тэгэхээр энэ бол хэлний одоо хэрэглэж байгаа юм. Гэхдээ чихний одоо боожилт, хүлээж авах боожилт гэж байна. Өөрөөр хэлбэл юуг сайхан гэж сонсч байсан хүүхд тахаугасан, манцуу тавайхасан, ихэс төрхөөсөн. Юу ийрэг сонсогдож байсан түүнд? Юу сөрөг сонсогдож байсан? Юу хашигтай сонсогдож байсан? Юу ихтэй сонсогдож байсан гэдэг чинь хүндэрсэнс хойш ерөөсөн хилний тасчгүйгээр боловсрагдана шүү дээ. Тэгээ муухай дуурчин гэдгийг бол чихэл мэдэн шүү дээ. Сайхан дуурчин гэдгийг чинь чихэл мэднэ. Тэр муухай дуурч байна. Сайхан дуурч байна гэдэг бол тэр сонсголын хүмүүжлтэй холбоотой байхгүй одоо хүмүүжил гэж ярих уу? Одоо хүмүүжил юм. Сонсголын хүмүүжил. Сайхныг эергээр сонсож дадсан хүмүүс бол сайханд л тэмүүлнэ. Муухайг сонсож дадсан хүмүүс бол муухайд л тэмүүлнэ. Тийм учраас өөрөөр хэлбэл энэ хоёрын ялгаа бол жишээлбэл нэг хүн чумын үлэлт эерэг сонсогдож байхад нөгөө хүнд сөрөг сонсогдож болно. Сөрөг сонсогдож байна. Тэгэхээр энэ бол сонсгол өөрөө хүмүүждэг гэдэг. Хүмүүждэг гэдэг. Аа тэгтээ нэгэнт хүн хүний болвол шүлэг болвол ямар нэгэн хэмжээгээр хэрвээ шүлгийг аман зохиолуулах хөдөлмтэй ялгаагүй шүү дээ. Аа тэгтээ үндэстний нэг ялгаа байна. Яг л үндэстэн болгон өөр өөрийн хилтэй байдаг учраас яруу найраг үндэстэн болгон нэвтрэхгүй байгаа нь хэцүү л дээ. Тий. Аа сонсгол бол үндэстний ялгаа байна. Ялгаа байхгүй. Тэрүүгээр л дагуулж нартай. Түүнээс биш яруу найрагаас хөгжим илүү гэдэг утга бол байж болохгүй. Тэгэхээр хүн чинь жишээлбэл
юу гэдэг чинь амтлах мэдрэмж байна шүү дээ. Тийм. Амтлах мэдрэмж бол орчуулахгүй шүү дээ. Аа. Гашуун бол Америкийн гашуун, Монгол хүн гашуун шүү дээ. Аа. Яг л хөгжимч байгаа чинь. Үнэр мөн ялгаагүй. Тийм. Гэхдээ үнэрч бас хүмүүжлтэй. Хүмүүжлтэй. Англиун гэдгийг хүн яаж толгойд нь бодох вэ? Аа. Гэтэл шалтгаалаад яг танд англиун байгаа юм нөгөөхөнд англиун бус байж магадгүй. Тийм. Тийм учраас ингэдэг л дээ. Тэгэхээр хүмүүжил гэж би яриад байна уу? Хүмүүжил гэдэг энэ үг онож байгаа эсхийг бол би мэдэхгүй байна. Ямар ч байсан боожлт. Аа. Боожлт юм шүү дээ. Боожлт. Тэгээ түрүүн бас та хэлсэн ингээд тэр хоёр зүйлийг яг огтлцоод ирэх үедээр л тэр хөгжмийн агш гой ая тэр би болдгийг юм гэж. Тэрнийгсэн дон хөгжмийг бичгийн өмнө маш их сонсож, судалж, төсөөлж, тэгээ та ухаанаа маш их ажилуулж байна. Тэ мэ тэр талаар. Жишээлхиим бол та Чингис хаан одоо Самаркандыг дайлаар мордоод буцаад Алтан руу даваад орж ирэх. Юу гэд бодож ийсэн бол гэж. Тэрий та ингээд уншаад тэр үе төсөөлөөд. За ингээд та ухаанаараа тэр талаар судалгаа хийгээ төсөөлөл бий болчих. За тэр зөвхөн ухаанаар биш дахиад дээр нь та таны сэтгэл хөдлөл бий болно. Тэнд та нулимс гарсан гэж ярьж ирсэн шүү дээ. Тэгэхээр та тэрийг үнэхээр одоо дотор нь ороод ингээд тэр хаанд одоо тэр их байлдаан, дайн, тулаан, цус, тэгээ ялалт, аюултай нөхцөл байдал те тэр дайн гэдэг чинь бол хүн сэтгэл зүйн маш амар дарамттыг бий болж байгаа шүү дээ. Тэднийг та төсөөлж орж тэгээд ялалтаа байгуулад нутгаруугаа орж ирэхэд тэр хүнд ямар их гоё таашаал сэтгэл төрсөн бэ гэд сэтгэлийн талаас танд маш их хөдөл бий болж байна. Ухааны талаас та маш их тийм эрэл хайгуул бий болж байна. Тэгээ энэ хоёр ингээд яг зэрэгцээд ирэхээр ингээд хөгжим гарах уу? Дахиад дээр нэг зүйл таныг хөдлөхгүй. Жишээлхиим бол та хэлсэн шүү дээ нэг юм сайхан одоо хөглөцсөн хуурал аянтан дуурд юм гэж. Тэ мэ? Дээвэр дээр тавьж хадуур. Тэгэхээр тэр бол хэдийгээр хоёр уцаас хөг олон юм таарч байгаа шүү. Дахиад цаанаас нэг зүйл хөдлөж яана да. Салхи иржээж дуурж шүү дээ. Эсвэл өөр нэг хялгасаар хөрөөдж шүү дуурж. Тэгэхээр ингээд яг маш гоё тийм сонирхолтой гоё хөгжим гарч ирэхэд ухаан сэтгэл хоёрын хөдлөл. Дахиад дээр нь цаана нэг зүйл ирж хөдлөж яаж гарч ирэх үе яадаг юм бол чин үнээр гэх үү? Одоо орчин цагийн хэлээр бол чин шударгаар гэх үү? Шударгаар харьвал бол тийм хийсүр юм руу явах шинжтэй бол өвччин шүү. Хийсүр юм руу явах шинжтэй бол өвч. Тэгэхдээ одоо би зүгээр танд ямар нэгэн хэмжээгээр хэлхийг оролдоод үзье л да. Нас өөр их том хүрээний юм болоод байна. Инээмсэглэл, инэрэл, зөв дадал, шин юм хуучлий. Бодикаст, подкаст.